За тэгэхээр энэ маш чухал хуулийн талаар ярьж байна. Би сая энэ хавар 6 дугаар сард за намар 9 дугаар сард энэ ард иргэдтэйгээ уулзлаа л да. Тэгэхээр яг одоо энэ хуультай холбоотой маш их гомдол иргэд саналаас ирж байна. Жишээлхэд манай Баянгол дүүрэг гэхэд одоо 8 сар засаг даргагүй байж байгаа жишээтэй. За яагаад засаг даргагүй болсон юм гэхээр энд нөгөө орон нутгийн өөрөө удирдах ёс алдагдсан байна. Хорон дарга нар 3-аас 4 удаа солигдсон байна. Хорон дээрээ ажил мэддэг хүн байхгүй. За уг нь бол энэ хуулиар хооны иргэд нь өөрсдөө хуралдаад хорон даргаараа сонгодог. А гэтэл одоо яаж ийн гэхээр нэг ч хорон даргаыг иргэдээс нь сонгохгүй дээрээс нь босоогоор томилдог. За ингээд үүрэг гүйцэтгэгч гэсэн ийм одоо нэр өгөөд дандаа дээрээс нь намын дарга нар нь томилж байгаа. За тэгэхээр энэ үр гүйцэтгэгч нар яад юм бэ гэхээр ажилдаа ирэхгүй байна. Дүүрэгтэй холбоотой, хороотой холбоотой иргэдийн гомдлыг авч шийдвэрлэх боломжгүй байна. Ямар ч одоо ирэх мэдлгүй байна. За тэгэхээр ажилдаа ирэхгүй ингээд маш их олон иргэдийг хохироож байгаа ийм юм гарч байгаа. Манай Баянгол дүүргийн бүх хороон дээр шүү. Бүх хороонроон дээр. За би бас Баянгол дүүргийн засаг даргаар ажиллаж исэн. Юун 8 сар эн чин дарахгүй байх утга 8 өдөр ажилдаа очихгүй байх гэдэг бол аимшигтай асуудал шүү дээ. Эн чин дүүргийн даргын асуудал гэдэг бол том жижиг маш олон асуудалтай. Тэгэхээр энэ орон нутгийн энэ хууль дээр бид нар одоо маш болгоомжтой хүрэх ёстой маа. Сайжруулах гэж байгаа нь энэ гээд одоо нөгөө нуухыг авах гэж байгаа нүдийн сохолчихыг гэж одоо бид нар цөөхөл дандаа айдаг болсон. Тэгэхээр одоо орон нутгийн өөртөө удирдах ёс гэж юу байха болчих. Одоо засаг даргын шийддэг юм бараг байхгүй болох гэж байна шүү дээ. Босрал босоо нийгмийн халам бүх юм ингээ босоо тогтолцоотой болсон. Тэгэхээр энэ хуулийг одоо бид нар маш болгоомжтой харилцах хэрэгтэй маа гэдэг хэлэх гээ. За дээрэс нь өнөөдөр одоо ингээд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал хуралдах гэж байгаа юм байна. За ингээ бас орон нутгийн эрх мэдлийг бас ингээд шууд дээрэс нь дандаа засгийн газраас шийддэг байдлыг иргэд бол маш эсэргүүцэж байгаа. Улаанбаатарынхаа даргаыг өөрсдөө сонгодог болээ, дүүргийн засаг даргаа өөрсдөө сонгодог болээ гэдэг энэ асуудлуудыг үл ярьж байгаа. Жишээлхэд одоо өнөө өглөө босоод ирэхэд л сошиалор дүүрэн энэ агарын бохирдолтой холбоотой асуудлуудыг иргэд асуусан байна шүү. Тэгэхэд энийг хэн ч хариулж чадахгүй байгаа байхгүй юу? Хэн хариулах ёстой вэ? Эзэн байхгүй. Энэ улсад эзэн байна уу юурын? За ийм юм ухраас өнөөдөр агарын чанар ингэж алдагджээ. За уучлаарай энд ийм ар осол гаржээ. Энийг тедэн цагийн дотор засах гэж ажиллаж байна гэдэг ч юм уу ингээ иргэдэд мэдээлэл өгөх хэрэгтэй шүү дээ. За дээрэс нь угдаж нас урсан хүний тоо тоймоо алдсан. За энийг бол дандаа нуун дарагдуулдаг. Одоо энийг хаанаас яг зөв тоо олох вэ гэдгийг бол мэдэхэд маш хэцүү. Энэ улсад ерөөсөө өгөө чөлөөтэй хэлэх нөгөө ардчлал тод байдал гэдэг юм чинь байхгүй болсон. За энэ орон нутгийн хуулиар бас би зөвхөн нэг зүйлийг улсын их хурлын сонгуулийн хуульд оруулах гэж дийлээгүй мэл да. Энэ юу гэхээр одоо яадаг вэ гэхээр энэ орон нутгийн сонгогдсон одоо дүүрэг, аймаг, сумын төлөөлөгч чинь юу ч хийхгүй байж гал тэгээд нэг сонгуул төхөр бахан бэлгэсэл тараадаг. Баахан, шинэл, мар, цэргийн баяр тэмдэглэл. Энийг нь бол энэ хуулиар бүгдийг нь хориглох хэрэгтэй. Зөвхөн сонгуулийн жил биш. Би нэг тогтгосрын даргад бас сонгуулийн хууль хэлцэж яахд хэлсэн л дээ. Тэгээд тогтгосрын дарга бол энийг бас нэг орон нутгийн хууль, улсын хурлын хууль ярихад бас хэлэлцъя, ярилцъя, бас зөв зөвтэй саналуд байна. За үг хэлчихлээ тий. За цэвдөржийн тухайн гишүүн.